Хөдлөгч гэдэг. Та ах юм уу? Үзэж байгаа юм. Багшаараа хоёр хуваагдах гэдэг. За. Гурван ялуу тал нараа. А тэгээс аваач. За. Миний санал байна. Тийм шүү. Энийг өөрөө орны чи санал. Явчихж шүү дээ. Тэгээ өөр тийм читэр 100 109 явж байсан шүү дээ. Шууд тэгээ одоо энэ жигээс гараа шууд аваа. Чи мөр чи асуу. Энийг манайхаа өөр тийш битээ авч энэ шүү. 3 7 байх шүү дээ. За. За араараа ирээдүй. Явах юм аа. Нийгийнхээ авах юм уу? Авах нь араараа. Тэгээ танасаа. За авч байгаа хурдан оръё. За. За, хөшөлтэй өдрийн мэнд 26 оюутнаас 25 оюутны шалгалтанд нэг хүүхэд маань бүр эмгэлтгдсэн. Маргалтай хатгаан ирсэн. За ингээ 25 оюутан орно. За. Ер нь одоо ажиллагаа хангалттай ярьж байна. А яг ер нь хүүхдүүдтэй бүгдээр нь тэр ажилласан. За тэгээд ажиллагаа бол орох хэвээр хуваарийн дагуу хичээлийн хуваарийн дагуу бол бүгд ажилласан. За хувийн ажиллагаа дотор хүүхдүүд бол угаасаа харагдана. Тэндээс Тас байгаа юм шиг. Тас ер нь бол баг байхгүй. Чөлөөтэй 2 3 чөлөөтэй. Ер нь бол хичээл тасалт нь харьцангуй гайгүй. Гэхдээ чөлөөтэй хүүхдүүд бол байсан. Ерөөс ганц хоёр байна. Тийм мэржнэр ганц хоёр чөлөөтэй хүүхдүүд байсан. Дээрээс нь хувийн ажиллагаа муу бол байгаа. За энэ удаа бол би яг бүгдийг уг нь хоёр карт оруулъя гэж хэлсэн аа. Анхны шалгалтын учраас бүгдийг оруулсан. Тэгээд гаанд харагдана. За. Нүд шүд чих цох хамар хоолой газар ам тарих зүрх дал уд эрхий чигчи элэг бүр. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр газрыг ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр газар биш гэд Өөр ямар янзын гүлгэр гүлчгэр гүлгэр балхар хотгор гүлгэр газрыг ийм сайхан гүлгэр гүлчгэр гүлгэр балхар хотгор гүлгэр газар гэх юм бэ? Мөнгө, биш, өөр, хами, Зочлонгийн хамгийн сайхан цаг бол өглөө. Өглөө надад залуу нас шиг л санагддаг. Өглөөд харагдах бараан тод, малын зүс өнгөлөг, ногооны өнгөнэлх. Өчигдөр оройхон дэрэгдүүрэн давхиж явсан ухаа толгод усалж гаргасан адуу малаа өглөө дахиад харахтаа би урд өмнө нь олж хараагүй өнгө зүсний сайхныг нь олж хардаг. Өглөөний айраг шиг уруул чимчхинсэн сайхан айргийг хүн тэр өдөртөө дахиж амсдаггүй. Үд дөхөөр айраг гүлийж, үдээс хойш бүлээсч оройтоо хатуурч эхэлдэг. Өглөөд адуу янзгайхан хүртэл үчийнхээс өөр цаанаа л нэг цовоо гуньгийн сүудэргүй байдаг. Өглөөний агаар шиг тийм сэрүүн туглаг агаар гэж байхгүй. Нар дээшлийн хөөрч ханын элэгнээс буумагц агаар өтгөрч цаашлах тусмаа таан хүмүүл айг ганг газрын үнэр нарны аагтай холилдоод халуун ууршгил болдог. Хэдийгээр орой үдэштэй сэрүүхэн ч өглөөнийх шиг тунгалаг биш байдаг. Өглөө нь ертөнцийн өнгө зүс үнэр амт аялгау их шиг зөвхөн харагдаж, үнэртэж, амтагдаж, сонсогдох биш. Бүхий л бие цогцод мэдрэгддэг. Өглөөд би бяр тэнхээгээ мэдэрч бэлэг оюуныхаа хэр саруул болохыг ухаардаг. Өглөө шиг аз хямартай цаг надад ховор. Үд болоход хүсэл сэтгэлийн элч суларч нозоороод орой тийшээ хүссэндээ хүрч чадаагүй гуниг хүчин өсцсөний гутрал маргааш гэж хойш тавих назгаар л ирдэг. Гэсэн ч хичнээн намжлавч баруун зүг жаргасан энэ нар эргэж ирэхгүй гэдгийг ухаарч өглөөний сэрүүн тунгалагт би сэтгэлээ ариусгаж чадаагүй дээ гутрна. Энэ л үед өглөө залуу нас шиг үд хавцаа нас тогтож орой болоход өтөл нас ирдэг юм шиг санагдана. Яг л амьдралын хүч шиг. Тэнгэрийн хаяанаас цайсан үрийн гэгээ араасаа шар туяа дагуулсаар цонхоор тусах үед би нойрноосоо сэрлээ. Бус хараа болоогүй ч гэсэн нойр сэргсэн болохоор орноосоо босоход харамсах юм алга. Босож цонхоо онгойлгоход зуны өглөөний цэнгэг агаар нүүр илбэж үлээн. Моддын сэрчигнээ, шувуудын жиргэн өрөөгөөр нэг сүлэлдэж уйран дуулмаар хөгжмийн айзамшгил санагдана. Энэ бол өглөө. Өглөө бүр ийм байдаг ч гэсэн энэ өглөө яагаад ч юм сайхан. Тэгвэл эндээс хэдэн мянган бээрийн газарт өөр нэг өглөө болж байгаа. Цаг наран таарахгүй зурж байгаа ч гэсэн тэнд өглөө болж байгаагаар төсөөлөгдөнө. Алтан сүрлэг уулс нарны анхны цацрагийг алдахгүй хичээж үүлэн дундаас шоволцно. Өвс өвсний толгойд бүнжигнэх мянга мянган шүүдэр орчлон гундаалах сүүлийн аршаан. Захгүй талын нэнтээх мөөгөн цагаан гэрээс аргалын цэв цэнхэр утаас унаглаж хэн нэгэн ээж хол яваа хүүдээ сайн сайхныг бэлэгдэж шаргал цайныхаа дээжийг сэтгэл зүрхнийхээ хамтаар нас сүргүүлэн өргөж байгаа. Уурах суналзуулсан тэр нэг залуу адууныхаа захад амандаа ардын дуу эсэгрээтэй л яваа. Хөх аргал дээр суусан хээрийн хөгч огчов хизээний зангаараас савааг вэрхэн хэдэн хэлээрээ дуулан томголцсон. Тэртээ алсад тэнгэрийн хаяанд шахам орших тэр нэгэн газарт ийм нэг өглөө болж байгаа. Тэр өглөө бол сэтгэл зүрхэнд минь уяатай байх эх орны минь энгийнхэн нэг өглөө. Зүүд манад үүрсэж байгаа адууны хумсан сурмуш шиг шилмүүс ногоон модны мөчир дээрээс сүлжиж зассан үүрнээсээ боргоцой борш уухаа ирж айл гэрийн гадаах ааруулын бандан дээр суугаад жиргэж жиргэх нь үүр цайж байгаагийн эхлэл. Бүдэгхэнч өнөөхөл ногоон өнгөн тодрох алсын чандман уулс. Шим уургийг нь сорж баралгүй өвсний нуруу бүхийлгэж ундах өнгө хүрэн царцаахай. Нүднээс нуцад байгаль ичийн тарны шидээр үүссэн болор болор үүрлэн шүүдэр. Өвс бүрийн үзүүр дээр тогтож бүнжигнэх нь энх үрийн чимэг. Үүрийн бүгээн салхи үнэрлэн өвс зулгаах аргамжаатай хээр хонсон адуу. Сүрэг хідэн адууныхаа зүг дун бүрээ хамраад тангимтэл янзгаах нь үүрийн цагаан сэрүүлэг. Үүрийн гэгээнээр хээр хонсон үнэ мал дэлэн дүүрэн сүртэй зэлэндээ ирээд салхи сүрч хөвч хэвтэнэ. Үүрийн салхинд сэрсэн өвс ногоо цэцэг ургамал бүгд гайхан сайхан үнрээ дэлгэж голын тунгалаг усан дотроос бондон судалтай чулуун доороос загас сэлүүртэж хөдлөнө. Ийм л алтан дүр зургийг үүрийн гэгээл мэдэндээ. Зүүд манад үүрсэж байгаа адууны хумсан сурмуш шиг шилмүүс ногоон модны мөчир дээрээс сүлжиж зассан үүрнээсээ боргоцой борш уухаа ирж айл гэрийн гадаах ааруулын бандан дээр суугаад жиргэж жиргэх нь үүр цайж байгаагийн эхлэл удахгүй дээ. Зэсэн уул сунан тугцсан тунмал тэнгэрийн хаяанаас уяхан замбуу твийн наран цацарч дэлгэрээд мандан даа. Хөдөө талын зэрэглээ мяралцсан жирэмхийн дунд хэдэн өндөр юм сүүмэлсэн үзэгдэх нь харь газрын аяны хүний нүдэд танил харагдана. Хурдлан довтлох уурын тэрэгний өмнөөс намрын салхи хүчтэй үлээхэд хоёр нүдэнд нулимс гэлтгэн холын барааг харж чадна. Өвгөн жолооч увс хийж хийгээ нэмэхэд дөрвөн хүрдэн чөлөөн завгүй эргэлдэнэ. Удалгүй бүртэлзэн цухах алтан ажрууд нь өглөөний нарны хэрэлд үзэсгэлэнтэй хэлсэн. Монгол нутаг минь уучин юм аа. Маш сайхан морьтой билээ. Гэхдээ морио унааталтай өгөхөд манай цог гал сэргээд ямар сайхан байдаг гэж. Нэг залуу хүүхэн жолоог дутан зүтгүүсээр гарч ирэх нь зэрлэг буух шиг өнгөтэй цог гал гэрэлтэй жавхлантай Түмэн Баатар ирсийн зүрхийг чичрүүлэн догтлуулж хүслийг холбилцуулан татна. Цагаан саарл морины нуруун дээр ногоон өнгийн борчхон янзын нэмэлтийг тогсно холих газрын хүлгийн өнгө ялгаран үзэсгэлэн бүрдээд тэрний дээр залуу охин хормойг цэмцэйтлэн гуйг мүлчийтэл ороогоод хөндлөн суужээ. Харахад нас нь 18. Үгүй биш. 19. Шин сар шиг хурц тунгалаг гэрэлт. Урт хар гизгийг гураар даран унжуулж улбар шар дурдан альчуураар толгоогоо ороон өрөөсөн нүдний дээд тал дээр хилтгий занглан үзүүрийг унжуулсан нь залуу бүсгүй дэгжин байдлыг үзүүлжээ. Хоолойн товчийг задгаа тавьсны дотуур бас хар торгоор бөөр хийлэн эмдсэн цайвар шар дурдан цамцны захан цухуйж тэрний дотор нэмгэн хөрстэй цагаан гуай үзүүлэхдээ би бүр хазаад авмаар шар дурдан бүсийг шав хийлэн ороогоод угалцтай шодгор хутлыг дөрөөний дунд тасхийлж ийсэн нь талын метр мах байдгийг бахархуулжээ. Залуу хүн тэрний замыг хөндлөн саатуулж хэдэн үг асуухад тал газрын баг охин дуртайгаар хариулж бас энэ тэрийг лавлан сонирхов. Ташаан төв хийж хавирганы ясан зураасан ялгуун саарл морин тогтож ядан гуай сайхан дөрвөн хөлөө ээлжлэн газар цавчиж уран сайхан толгоогоо ийш тийш сэжхэн агаарт дэгдэж үүрлэн думбарч байх юм шиг. Дээр нь унсан үзэсгэлэн тохин ажиггүй сууж хичээнгүйлэн аашлах нь баг хүүхэд шиг хөнгөмсөг. Хээр талын дунд хөндлөн гол тавхиж хөнөөгийн саруулд бие гайхуулсан ийм нэгэн үзэгсэлэнд охинтой уулзраад яаж миний сэтгэл хөдлөхгүй байж чадах юм бэ? Өндөр хааны нутгаар нутгалдгийн гинлээ. Өнөөдөр тэнд буусан гэж өмнө хөндийгөөр уулзалсан Ирээ мэрэ майхан бүрэг бараг үзэгдхийг заагаад морио ташуудан эсэгрэн хатруусаар давхин одлоо. Хэрвээ би морьтой болоод завтаа явсансан ч болтоо. Их нутагт минь зуны улирал айлчилж ирэх нь дээ. Одоо 7 хоноод зуны тэргүүн сар гарна. Хөдөө хээр цагаан зурам годойдол дахилдаад тэрнийг чогчог эргүүлдэж иргэн. Зулцган ногоо соёолж хөх ярвыг боловсроод хээрийн галуу айлчилж ирээд гангар гунгар донготоход гэртээ суусан малчин дууг нь сонсож уйлна. Хөх салхи уйсаж чихэн дээр сэр сэр салхилахад их талын нэртэд хөх уньяарч ирвэлцэж газрын хээлнээ үндэс болгон томорч хөөгөөд мөнх амьдрал дахин цэцэглэхэд бүрэн бэлэн болж зун цаг ямар тансаг ямар өрн гэж санана. Манай өрн цаг 3 дугаар сарын сүүлээс эхлэж 10 дугаар сарын сүүл хүртэл үргэлжилдэг юм. Энэ үед бид нөгөө өвлийн хахир хүйдэн хайруу цагаа марттал налайна. Үнэхээр мартахаас жаргагүй сайхан цаг. Тэнгэр нижигнэж борооч тоход тэр дорхноо халуу дүүргэж мишээсээр нар хурийн бараа үлийг харах цэсэд л гарч ирдэг юм. Хоолойтой болгон жимбүрдэж хулганаад үндэстэй бүхэн цэцэглэж найгаад олон төрлийн өнгө алаглан балын тансаг үнэрт мансуур цуухад юун өвөл юун хавар бодогдох вүлээ? Энэ л сайхан зун цаг одоо цэцэглэхэд бүрэн бэлэн болж бурхнаас өгөх тохиог л хүлээж байна. Нэг л өглөө босгод улиас хус цэцэглэж анхлан үнрээ ханхлуулсаар зун цаг айлчилж ирснийг зарлах болно. Ингэж л байгаль дэлхий бүрэн утгаараа шинжлэгдэж жил болгон дэлгэрдэг юм да. Амьдралын бас нэгэн зам. Бусдаасаа гойд ялгаагүй боловч бүхий л урмал амьтан дахин төрсөн мэт жавхаачтай учир зуны улирал шин бас сайхан байлаа. Ногоон талд униартаж мал цадсын шинжтэй тоомчргүй хэвтгэн цаанаа л нэг амгалан байгааг илтгэж байлаа. Айлууд цусландаа төдийлөн олноороо бууж амжааг байлаа. Харин зуны дунд цаг аль хэдийн гарчихсныг ч анзаарсхөөгүй их хотын амьдрал өрнөж байлаа. Хичээл насныхны ярих нь зунаас цун улирлын байдал сүрхий өөрчлөгдсөнийг дурсаа алхах нь хаа сайгүй сонсогдох юм. Үнэндээ ганцхан тэд ч биш. 10-аахан жилийн өмнөх үеийнхний хүүхэд насны зун өөр байсан яахын аргагүй юм билээ. Бага нас тэгээ зуны улирал үнэхээр сайхныг хүмүүс андахгүй мэд шүү дээ. Хүүхдийн баярын өмнөх шөнө нойр баг зэрэг болчихно. Томчуудын бэлдсэн бэлэгний сураг дуулдаал. Маргааш хүлээж буй тоглоомууд. Зуны налгар өдөртэй давхцаараа хүүхэд бүрийн нар гардаг шүү дээ. Хэдийгээр хаяа бороотой бүрхэг өдөр тардагч ихэвчлэн нарлаг сайхан өдрүүд байсныг санаж байна. Бас тэгээ дулаахан. Харин одоо байглаа гомдоосныхаа шангамсаж зуны тэр сайхан өдрүүд жаах хомсцныг анзаарч байлаа. Зун болдгороо л болов. Гэвч удирдлагын өнгө солигдохыг даган өөрчлөгддөг байгалийн үзэгдлүүд үргэлжилсэн ч ёстой л нөгөө зун шиг зун болох нь улам л цөөрөөд байгаа бололтой. Үдээс өмнө намрын өдөр шиг хүүтэн салхи хүлээж нар бууж орой болохоор хаврын хахирган их цаг шиг их шороо хүүдэгдэх юм. Уулсаа нүцгэлж усаа ширгээснийхээ хариуг байгаль их ийхүү өгч байгаа болоо да. Төв Азийн Монгол орны энэ эрс тэрс цаг агаарын байдал түүнийг дагсан байгалийн гайхалтай зохицол дэлхийн улсуудаас өвөрмөц бас содон. Байгалийн тэр хатуу зохицлыг таван туулах чадвартай төрдөг монгол хүн зун намрын хэдэн сар цагийн зөөлөнтэй учирч байгальтай илүү ойр амьдрах зохицолгоотой байдал сүүлийн жилүүдийн энэ цаг агаарын эрс тэрс уур амьсгал бусдын төлөвлөгөөг өөрчлөх гээд байна. Дэлхийн экосистем өөрчлөгдөж буйг хуурай уур амьсгалтай Монгол орны иргэд бид илүү ихээр мэдрэв. Энийг өмнөхөөс арай л өөрөөр байх болсон зуны өдрүүд гэрчилж байх шиг. 6 дугаар сар гарсан ч цаг агаарын нэг л тогтох янзгүй байн солигдох нь биднийг байгалаа яг одооноос хамгаалахгүй бол хожимдохыг сануулсан дохио байгаагч үгүйсэх аргагүй юм. Зун бит хоёрын тэр дурсамж сайхнараа л байгаа. Харин зун шиг зунаараа байх дэлхийн аш дэндүү хурдан өөрчлөгдөж байна. Үгүй зун хавар намартай холилдон эрлийсчээд байна гэсэн үг шүү дээ. Харамсалтай нь хүн бидний буруугаас болжээ. Борооны дуслууд бөглөөхөн дуугаар цонх товших чимээнээр тамираа алдсандаа ишин гултайж том гэгчийн дэлбэгээ тухайлгаж цонх төлсөн тасалгааны цэцэг сая нэг ухаан орох мэт сүмэж өөрийн биеийг эгцэлж чадсан. Усундаа нь холдсноос тэр ядарч туйлдахын эцэд хүрчээ. Хоорондоо өрсөлдөн муухайтай борооны бүлээн дуслууд цонхны шил даган намиран урсаж байлаа. Нартай бороо болоод ч тэрв найлынхаа гэж ихтэх. Цонхны харалдаа цэцгийн мадлын хитэн цэцгэс намираа борооны зөөлхөн ширээнд нэвширтэл норсон ч цаанаа л нэг таатай. Тэдний үнсэлсэн хар хүрэн хөрс сүүлийн хэд хоногийн турш шатаах шахам шарсан наранд ангасан ангаан тайлагдаж тэр ч байтугай тэрүүхэн тэндээ ус тогтжээ. Борооны завсраас үе үехэн сэвэлзүүр салхин наашаа нэг цаашаа нэг уйлзан найгацгааж биеийн чилээг үрхэн. Олуула байх сайхан. Өнөөдөр л бүх юм эхэлж байгаа юм шиг тэдний ааш нь өчигдрийг хүртэл шарсан их нарыг өчигдөртэй хамт мартсан бололтой. Байгалийн араншин гэж энэ байх та. Үгсэн ч сэгсэн ч байгальтайгаа л дуусах хин цэцгээс одоо өнг өнгийн дэлбэгээ дэлхэн үзэхнүүдийг баясгах нь үнэхээр жаргалтай. Харин цонхны тавцан дээр өнөөх ганц тасалгааны цэцэг шавар варанд шилжиж хорчин өнгө зүсээ алдан хэрвээ дуутайсан бол гинэж гиншиж байна уу гэлтэй сул байж унжина. Нэгэн цагт эрдэнийхээ арчилгаанд ирэмшин энэ муу варанда багтаж ядтлаа ээддээ мөч сагсаад л орсонсон. Сайхан цаг байж тэ тэр үе. Салхивчаар сэвэлзэх өглөөний цэнгэг агаарт навчны үзүүрийг сэгэлзүүлсэн шигээ. Цаг цаг дуслах тогтмол услахаа цадаж, цамаархаж, цаашлахаараа бүр цанхаалж, цагиргалсан гих хүнсээрээ цадхаа мэдэхгүй ховдоглож, цагаан дэлбэгээр цээжээ дэлдэж, цалгиж явсандаа хөөрхий. Тэгэж байхдаа тэртээд харагдах мандлын хитэн цэцгсийн би бинээ түшээд бээцэлдэж байхыг хараад тэнгэрээс хур царайжсан тэдний хувь тавилан хөөр хилэн тохуурхаж тогтмол цагаар тордулсан өөрийнхөө заяанд омгорхож суусансан. Хэдийгээр бид би биндээ нөлөөлөхгүй ч гэсэн Хэрэггүй л байж дээ. Бусдыг шоолт суудаг. Тэдэнд тохиолдсон зовлон надад ирж болно гэдгийг би яагаад ингэж өгтөн тултал хатаж хорчиж байж ойлгов. Ойлгох ч яах вэ? Нэг хэрэг. Оройтсан байвал яах вэ? Юм юмны хувь заяа гэдэг ямар гачлантай. Одоо яа гэхэвдээ зайлвал очиж мандлын цэцэг болдог та нар. Гэж ирээд л гүэмэн их басамжилсансан. Өсгөж жаргасан жаргал үрдийн химийн үрдийнх гэж эндүрсэн би. Үүлийн үр гэдэг эргэж ирдгийг тэр үед мдээгүй. Хажууд минь савтай ус байсан ч хатаж анхрын зовлон нэрвэгдэж хатуухан хорвоогийн зовлонд харин ч нэг лавхан унажтэй би. Оролдож хэрэлцэх хэдэн үндэс маань одоо ч гэсэн учраа олохгүй хий дэмэл би бинийгээ хэмэлцгээж байх шиг. Салаалж орсон мөчүүд маань салбайж унжаад гашуудлын аз ингүүлээд ганц нэгээрээ тасран унаж байгаа дэлбэгээ харах юм чи нэг санаж явсан. Гадаа байгаа тэдгээр цэцгэс ганц юмараа надаас илүү гэдгийг гайгүй сайн ойлгох шиг. Тэр нь тэмцэх чадвар юм байхаа да. Орчлонгийн ирээн барааныг өөрсдөө л давж гардаг тэр л чанараараа тэд надаас давуу байж. Тэрийг нь мэдэхгүй мөн ч их тэнгэлсэн дээ. Хин нэгнээс дэм харж амьдрна гэдэг хизээ нэгэн цагт дуусахын дохио бололтой. Морин хуурын тансаг аялгаа сонрыг минь милаж алс тэртех төрсөн нутгийн цэнхэр бараа нүдэнд үзэгдэх шиг их зах гуй үргэлжлэх нүд алтан тал ээрэм говийн амин сүнс алтан элс хөхрөн дунаартах хөвч таг нэг ойртож нэг холдож үзэгдэх айлын бараа анир чимээгүй цочоонд орсох ажнай хөлийн тойройнд мөргөө энэ бодол сэтгэлийн минь эмзэг утсыг хөндөж даалтхан гунгийг нь хөглөн алтан дэлхийн алах даран зайн миний Монгол илээ өөр хаанаас би тэнгэрийн хаяанаас нүүгэлдэх нүмерт уулсыг ижилтэй тэмүүлэнгүйх шандаст хүлхийг аргалын утаа үнэртсэн хөдөө нутгийг төг түмэн одод анивцсан хөх тэнгэрийг олох юм бэ? Үүр цайж уулын оройд өглөө нарны улбар туяа татхад хөдөөгийн шимт хүндий нүдний өмнө дөрайж хэрвээ би зураач байсан бол тэр л үзэсгэлэн биерийн уран үзүүрт шившин урлахыг би хүснэ. Найрагч байсан бол үгийн шидэнд шимтэн мөнхөлхийг би хүснэ. Хөвөөндөн тоглож явсан хөгжөөнд горхины дэргэд очиход багын минь нүрийг мандал дээрээ тонгочуулан наацаад ар араасаа харьяат хорсгол нь авч явдав. Хажуух нь хөл нүцгэн балчир нас минь өнгийн чулуу түүж бархан нүднээсээ инээмсэглэл цацраад эргэн тойрнооч анзаарах сөхөөгүй тоглож явлаа. Морин дил дээр ангиргаж явхад минь сэвэлгийг минь сэрвэж магнайг минь элсэн цэнхэр салхи нь тэр л янзаараа төрсөн нутгийн минь танил үнрийг тэртээ холоос өртөөлөн авчирч унган охиныхоо хацрыг үнсэн. Ногооны үнээр дүнээрсэн унган нутгийн хөндий нараа эцэн цэлийсэн цэлмэг хөхтингэр үүс сандаачин зүүмбэрлсэн бараат их уулс үлэм жихийг өгүүлсэн өтөл буурал салхи. Их орон минь таны эмгэнэл минийх, таны бахархал минийх. Би тантайгаа хүүгээр холбоотой. Тийм ч болохоор тэртээ холын алс холын их нутаг минь чанхт ирэхэд минь ирж хуурын мэдсэн эгшгэрээ. Атгахан зүрхэнд минь багтдаг үсттэй. Нэг хүн байхгүй мөн. Хүйтэн орноос улаан орны зүг сөрөг том нислээ. Тэд усан дээгүүр өдөржин, шүнжин, огтхон чамралгүйгээр аялжээ. Тэнгэрт тэргэл сан бишээ гэрүүлж, цэнхэрлэн харагдах ус алс дор бэлтэлцэн. Хон шууд жигүүрээ дэлгэн дэвэн дэвэн явсаар эцэд солилцсон ч зогсолгүй цааш ниссээр л байлаа. Сүргийн ахмад нь хошууцлан нисэж, залуухан тамир тэхэ муутайх нь араас нь нисэж явлаа. Тэрний чадал барагдлаа. Тэр жигүүрээ хичнээн дэвч цааш нисэж чадхаа болж. Тэгэхээр жигүүрээ дэлгээстэй аажимхан доошиж гарлаа. Тэр хүн доошосоор усанд улам ойрцсоор л байлаа. Харин нөхд нь сарны гэрэлд холдон болцоор цайрч харагдав. Хүн усан дээр бууж жигүүрээ амлаа. Тэнгис давлгаалч тэрнийг холболцуулж байлаа. Сүрэг хүн саруул огторгын дунд цагаан зэл татан харагдахгүй боллоо. Тэдний бүр мөсөн давд ормогц хүн хүзүүгээ гэтэрхэн нуулаад нүдэ амлаа. Тэр биеэс сул тавьж огт хөдлөлгүй зөвхөн тэнгисийн өргөн давлгааны аясаар дээш доош намалцсан хөрсөөр байв. Үүр цайхын өмнөхөн өрхөн омор салхи сэвэлзэхэн үлээж тэнгисийн усыг талмааруулж мэлтэлзүүлээд хон шувууны цалин цагаан мөрчөөг илхэд хон шувуу нүдэнэ. Үнэрэн харанхуй өнгөрч үүрийн нэрээ дорн зүгээс туяалаа. Хон жигүүрээ дэлхэн үндийж далавчаараа ус алгатан дээш хөрнөлслээ. Тэр улам болон дээшилсээр зоргоороо давлгаалах толгойн дээгүүр цор ганцаар дүүлэнхэн авлаа. Ихсийн хоолойн торцог манхан илс. Жил жилийн салхин туугдан чимээг үрсээр нэг л мэтгэд даруй шарга хоёрыг золголдог. Төхмийн бүл цагийг тэр чигээр нь залхиж зуны шаргал нартай золгожээ. Элсний нүүдэл нь тэнгэрийн үүл мэт бараа сураггүй алга болдгийг тэгэхэд л би мэдсэн юм. Хинч анзаардаггүй тэр номхон элс он жилийн уртад их Монголын чимүү дөрвөний хонгор элснээс ижил тасарч уун цувсаар өмнө зүг хүртэлж яваа юм. Чимээгүй хонгор элсэн дундаас цагийн хүчээр сэрвийж би чинь цаг юм шүү. Элстэйч элсгүйч, боротойч бороогүйч, ургахтаа л нэг ургандаа гэж шиир заан зүрхэглэж нялх ногоон шилмүсээ муурын сахал шиг сэрвэлзүүлж анирвын говьд амьсгал уучдах нь тэр. Ил чинт буян цагийн хаяаг бараатан зуны наранд нозоор нь амарч байгаа шиг. Энэ нар цонсон говьд амьд амьтээ бараа харан гэдэг ямар сайхан гэж сэтгэл нь сэргээд л ирдэг. Тэртээ баруун сайрт хэсэг тэмээ зэрэглээн дунд бүрэлдэж торолцож тэнгэр газрын савслаханд багтаж ядан харагдах нь тэр. Энэ элс намайг баг байхад манай бор нуруунд байсан л да. Бор нурууны ганц даваа болох элсэн боговч дээр өрөмшгөл мэлтэж харагддагсан. Сумын наадмаар их насны мөрд заавал тэр даваад давдаг. Давхтаа харин суур модоо хэдэн хүүхдэн гээгцчихэд юу ч болоогүй юм шиг тэр элсэн дээр тоглож наадан суудагсан. Нэг удалгүй манай сумын морь хөтөлсөн ах нар ирж хомоор шиг гээгцэн тэднийг цуглуулж буцдаг. Хүүхдүүд харин өөрийнхөө буруу боговчийн элсэнд өгч би ч ингэж худалж давхисан, би ч энэ дээгүүр давхисан гэж ам амандаа ходол хөрцөглөж хойдон жилийн наадмаар ганц сайхан давхилтандаа гэж боговчийн элсийг даган давхин оцдогсон. яа гэсэн бэ? Би зуны орой нартай салах аж гүйцэтгэж байгаа болохоор нар шингэтэл нь явцгаа. Ухаан орсон цагаас хойш өнгөрсөн 15 жилийн дотор гайхмаар их үйл явдал болж. Би нутгийнхаа нартай салах аж гүйцэтгэж байгаа болохоор нар шингэтэл нь явцгаа. Орой сайлны цаг. Айл айлын үнэний хооронд тавьсан най утаа 8 сарын ном ногоо нуг тал дээгүүр алгуурхнаа суунаглан үлэх. Тэрүүхэн урдах ганц модны булгийн ойролцоо сөрөг улаан тог руу бэлчээ яваа харагдлаа. Орой наранд ийхүү улайран харагдаж дэгдээхээ тогроонууд хүчийг сорих гэсэн мэт агаар төөрөн явглангүй. Тэр тогроонууд алс холоос ирдгийг мэдэх боловч миний нутгийн тогроонууд баяртай гэж дотроо би бодлоо. Дэлэнгээ хөнгөсөн үнээнүүд мэй утаан дундуур олон зуны турш гаргасан цуваагаар бэлчээл үгээ яваа харагдана. Наран сөрөг нийлдээ аг ургасан цуслан мөнгөн сортой харагдана. Маргаашнаас эхлээд би энэ худгийн ирмэг дээр ч юм уу өхрийн хорооны шургаг дээр сууж нутгийнхаа нар шингэхийг үзэхгүй холоо явчихсан байна. Ганц мөрний гургалтай гадаа минь ирэж ирлээ. Ээжийн минь бурхны орон гэж ярьдаг. Тэр ганг мөрөн хаана нэг юм бол мөнх биш хорвоод хүн төрдөг. Ухаантай, зоригтой яваарэ гэж аавын минь хэлдэг үнэн шүү. Ухаантай зоригтой явбал аймгийн сургууль байтугай тэр гайхамшигт ганг мөрөнд хүрчиж болно. Нутгийн минь нар баяртай. Тогроонууд ч нар шинхийг хүлээж байсан юм шиг най хөх суунаг дээгүүр алсыг чиглэн мэслээ. Тогроонууд минь баяртай. Би маргааш та нарынхаа хойноос очино. Үерхдэг залууч гэх юм уу? Юугмээр ч юм бэ? Булгийн ганц модондоо тэрнийгээ хүлээж явахдаа зүрх минь төг төг цоглож байлаа. Үгүй зүгээр нэг үерхдэг бол юундаа ингэж зүрх минь булхих вүлээ? Хүлээс нь тэр минь нүцгэн хөлөөрөө хий агаад явж байгаа юм шиг гიშгэлж гүйж ирээд адуундаа яваад удчихлаа. Чи хүлээв үү? гэж зайдуухан. Саяхан болтол бид эзэнгүй туслангийн байшин сарвч луй шарилжин нуугдаж тоглодог байсан бол одоо тоглох нь байтугай би бисээ нуусаар өгсөнчлэх нь их сони юм. Бид хоёр энийг мэдэрч нэг хэсэг дуугүй суулаа. Хажуу чөтөртэй морь өвс шир чир зулгаахаас өөр чимээгүй. Амьдрал гэдэг үлгэр шиг ч юм шиг үгүй ч юм шиг. Үлгэр хэвээрээ байгаасаа гэвэл барин тавин худлаа болчих. Амьдрал үлгэр байдаг нас өнгөрч дээ. Бид хоёр энийг мэдэрч тэнгэр ширтэн гайхан хэвтэл. Балчирхан ухааны гинэн үлгэр дахиад ирээсэй. Салалтын гунигт мөчөд би тэнгэрээс үлгэр шившин гойлаа. Хөөх! Эргэн нарны гэрэл сүүлчийн гинэн үлгэрийг авч утсан. Наран тогроонууд альхан газартаа явна вэ? Алсын ал нисэн одъё гэж. Одоо ч намайг дууцаар л байна уу? Цаагаараа чимээгүй. За. Хаалгаас нь холдоод наашаа олж нааш чамж ирж. Нааш ийш гэсэн. Өглөө нарны ахын туяа уулсын оройг алтан гэлбаагаар бүрхэж тэнгэрийн цэнхэр нь ягаан улбар шарангоор холилдон амьдралд сэргэлт бэлгэлж байлаа. Салхи зөөлөн үлээж ой модны навчнуудыг намуухан чичиргэн хөрсөн дээр унсан навцыг баг багаар хөдлөглөө. Өвсний үзүүрт шөөдрийн тусал гялтганаж нарны гэрэл өнгө өнгөөр дурааж байлаа. Тунгалаг гол урсан усны давлгаа нь ой модны сүдэр нисэн өнгөрч буй шуудын сүдэр тусч амьдралын нам гүмийг илэрхийлнэ. Голын эрэг дээр намарчсан навцын өнгө, бут сөөгний өнгө нь байгалийн олон өнгийн хослолыг харуулна. Тог руу болон хэдэн шувуу нам гүмхэнд үлнэсэн ой дундуур салхи хүлээхэд модны, салхины чимээ, навцын шууган хоорондоо холилдон зөөлөн аялан үүсгэнэ. Тэнгэр дүүс удаан хөлөж цагаан саарлан өөрхөв. Алсын уулсын орой дээрх цас баг багаар хайлж газрын өнгөтэй нийлэн байгаль олон өнгийн хослолыг харуулна. Алт талд харагдах уулсын ингэрээр хөнгөн манан тогтож амьдралын амгалан байдлыг улам татдах. Намрын энэ өглөөний үнэр нь амьдралд тайван амар амгалан авчирна. Цэцэгсийн зөөлөн үнэр, навцын баг зэрэг чичрэх дуу, голын усын хуурмаг чимээ, шуудын жиргээ хамтдаа байгалийн хөгжимшгэл сонсогдно. Хүн энэ өглөөний амгаланг мэдэрч сэтгэл нь амарсан, амьдрал баяр баясгалан нэмэгдсэн мэт санагдана. Сэрээд амьсгалах бүртээ салхи зөөлөн үлээх нь шуудын жиргээ, голын усны чимээ нэгэн төгс уянгалаг аялгау бүтээж байгалийн гоо үзэмжийг илтгэнэ. Нарны гэрэл ой модонд тусч, хөрс, цэцгэс, навцсанд тусч гялтганал үүсгэж хүн бүрийг байгальтай улам ойртуулсан юм шиг. Энэ өглөөний өнөр нь зүгээр нэг үзэмж төдийгүй амьдралд сэргэлт баяр баясгалан нэмнэ. Бүгдийг амьд байгальтай холбож хүний сэтгэлд аз жаргалын мэдрэмжийг төрүүлнэ. Уужимхан урт хөндийн нэхэн хадтай өндөр толгойн ингэр гурван өвгөн хайлаас холоос сүр бараатай харагдаж байлаа. Хайлаасны ногоо навцсан дөрвөн зүгтээ шүхэрлэн тэлж зэлүүд хээрийн салхины аясаар сэржигнэж шуугах нь улирч одсон он жилүүдэд тоолж болж өнгөрсөн үйл явдлаа хүүрнэн өгүүлэх шиг. Хавь ой модгүй тал хөндий гурван лүгэлгэр хайлаас хэдий дургасныг хэн ч мэдэхгүй болохоор олон жилийн туршид ширүүн бороо цасан шуурганд савчиж ганхаад урт үндсээ газрын гүн рүү бат шигтгэж улам бүдүүрч ургажээ. Нутгийнхан дээр үеэс гурван хайлаасыг лус савдагтай онгон догшин гэж хүтэж навч нахианд нь ч гар хүрдэггүй учраас ганц ширхэг навчч хүний гараар тасарч салсангүй. Намарт алтан шаргал навчаа гөөх учраас орчны газар нь шаргал өнгөтэй хөвсгөр болжээ. Хайлаасны мөчөр болгон дээр талын болжимрууд маш олноор цуглаж Цаг ямагт шулганаж жирэгцгэн. Гурван хайлаасны яг үлмийн дороос нь маш тунгалаг устай гурван булаг ундарч гарч саагал тэртээ урсаад гуруулаа нийлж зэгсэн элбэг устай горих болон жирэлзэж урссаар хөндийн адагт байх элсэн чургаж шингэдэг. Урсгал ус ой модгүй говь тал хүний хүслээр ийм болсон юм шиг үзэсгэлэн төгөлдөр хайлаас цэнгэг устай булгийг байгаль заяажээ. Хөндий дундуур жирэлзэж урсгах горих ямар ч гант ажил хатаж хэрэгж байсангүй. Газрын хөрсөн шимтэй, усан чийгтэй болохоор өвс ногоо чөтгөн сахлаг ургана. Зун намрын дэлгэр цагт гурван булгийн хөндий гэж нэршсэн энэ сайхан нутаг ёстой л хүн малын жаргалын орон болдог байлаа. Нутгийн айлууд булгийн эхээс нилээд доогуур цусна. Тэд булгийн эхийг догшин гэхээс гадна ундрагыг нь бохирдуулахгүй цэвэр байлгаж тал нутгийн чимэг болсон гурван хайлаасаа гэмтээхгүй гэсэн сайхан сэтгэл өөрлөж олон үеийг өнгөрөөжээ. Намрын хонгор салхи сэм сэмхэн үлээж газар дэлхий шаргалтаж гандах үед хайлаасны навцс нь алтан шаргал болж уламж сүртэй сайхан болдог. Энгэрийн гурван хайлаас эрднээс жилүү гялалзана. Энгийн хүн мөртлөө ээжээс жилүү санагдана. Тэр жил манай нутагт гам болоод бид уулын энгэрлүү нүүсэн. Тэнд нууртай, ногоотой. Бас ч үзээгүй газар ус үнэхээр сонин. Шувуун хүртэл тэнд өөрөөр жиргэж байгаа шиг санагдлаа. Өндөр уулын нэрвэхээ арын хасаач өнгөлөг байдаг юм билээ. Шинэ нутагт аг тааны үнэр тэнгэр газрын завсраар хөхөөн дуу шиг түгэж зулай шиг зөөлөн газар шороонд туурт малын хөл авлаа. Сайн төгрөгийн усан дээр олон тэмээ чихэлдүүлэн өдөржин ховоо татаж өмждөг байсан аав маань нэг нуруунд тэнийж чиглээ дарчихсан байсан сураа гаргаад шувтарч нухад суудаг боллоо. Энэ хідэн тэмээ маань тогтдоггүй манай буусан газар буударган хамхуул арц гээд тэмээний дуртай ногоо тийм элбэг байхад сайн төгрөгийн хідэн цагаан дорцог сайрын шар шавгт хордоод байгааг бодоод би ерөөсөө ч ойлгодоггүй байлаа. Инг өглөөдөө холдож өгөхгүй. Ботгоо авах гээд толгодын цаанаас буйлж цөхрөөд явчихна. Сураг дуулбал нүүдлийн замаар цувсаар уул давсан байна. Тэгэд бүр сүү загсаагаад гал унтарсан хойно ботход дуугаа авалцсан талаар нэг чимээ бол. Харин энэ хооронд хөгшин банхар маань лүглүг хуцаж хотны тайван байдлыг илтгэв. Би нүүдлийн замаар буйлах ингэний буйлалтыг сонсоод ээж нэрлээ гэж ботхны өмнөөс баярлдаг байлаа. Хайдаг боргонж хонуутаар явчихад дэлэнгээ чинэхэд хэдэн өртөө газраас хой төлөхөө тавхаг цайтал сүүгээ гойжуулж ирээд шүн дундуур чамаагүй ээжийг сэрнэ. Намар шаад ирэхэд өв сонгож бударган хинзэллээ. Шин нутаг сайхан санагдахаа байж. Өдөржин царгисан зарцаан дууг үдэш болохоор тойрмын цөгөлзгөн залгаж авна. Би улаан дэлт барайтай үлдсэн тоглоом мөнхийн бууцны зулзан хайлаасыг үгийлж эхэлсэн боловч ус авч аргал төлөө ойр тулахаар гадуур ойлгодог соль бишаар атны буянтай хөрнүүднээс чимээгүй хүн болгож газар үнэлгүй зовдортон шингэх тэр тунгалаг хаан нулимсны очрыг олоогүй явжээ. Днепр их мөрөн сарны сарвалт цайвалцсан мэдэрлэвч нүдэнд минь зөвхөн Сэлб шараатны тусал нулимсал харагдаад. Цэнгэлдэх хүрээлэнгийн зүгээс бүжгийн хүчин дуугарсан ч нүүдлийн замаар буйлах ингэний буйлалт сонсогдоод харих жигүүр сэтгэл дурлаа. Мөнхийн хүрэн цохио чавхлан тайрхны бил сайн төгөргийн довцог сайхан модны хэр. Аа миний нутаг тэмээний зүг байж дээ. Яахад номер явж огч орж гараад. Мэдрэл мот юм. Намрын уйтгар ганцхан өглөө нүмерч авах нь тэр. Мод ширч ганцхан ногоо цас хэрүүнд дарагтаад уулсын орой цайрлаа. Алсын хаялгатай яоцгүй салхи онгорхой цоорхой болгоноор шургачаад хээр талыг өллөн чаншгал шиншилж шогшино. Зүгээр нэг шогшоод өнгөрчихгүй. Охтын хормой хотоор оролдоод харцуулын бортгон малгайг авч чулууд. Хэ нэрээ. Салхи хүртэл саваагууддаг орчлон байдгаа гэсэн шүү юм бодож өнгөрснөө мартаад маргааштай будилж байгаа мань мэтийн юмны энэ санааг тийм. Энийг сэтгэлийн хийсэлх гэвэл яг таар. Хорвоо эргэж хүн, амьдрал, хувь заяа бүгд эргэж байдаг орчин дээр амьдарч байж намрын анхны өглөө цочирдож суудаг минь шүүвдээ. Жиндэд цочирдож болно. Харин сэтгэл нугарч л болохгүй. Өдийдч овоотын маань нам гүмхэн толгод хүн малын хөлт дарагтаад ёстой л нэг нялхарч байгаадаа айраг шуугаж шаагаж хөтгөрөөд хүрэн хүрэн ирчүүд хинхдэг цээжийг ялалзуулаад сайхан намар болж байна гэж жаргаж байгаа. Тэгсэн чинь энд уулсын өндөр хангайд цас зайрч байдаг. Уудамч Монгол орондоо өчигдөрхөн нов ногооноороо байсан улаас одоо навцаа шидлээд үрэн таран аашч байна. Ургаж хагдарч байдаг хорвоогийн жам нь үр үндэстэй халуун амиа даатгадаг орчлон гихч энэ. Цэвхэлзэн хямарсан тэнгэрээс будран будран буух цас моддын үнцийг чийгэлж үр төлийг нь бөөцөлж байгаа. Хойтон ботгоны хөхөл шиг ном ногоон шинс хуучин борог доороос хүч түрэн үндий. Ингээд бодохоор хангай намар сайхан хуу салхи, хавсрах шуурга, цас, бороо аль нь сайхан. Үлэн зэлмэн хүн өглөө оройд бэрэг гэдэгч намрын анхны заснаар бол хоолтойч, хувцастай ч юм шиг явъя л та. Эдийн бөхөөс сэтгэлийн бүхэн дээр салхи сэвэлзэн цас будран айда хангай намраа гэж шаргал навцсан дээр чинь тууччил яваа хүний өршөө би. Хөндий талын зэрэглээ мяралцсан жирэлцэх нь холоос үзэхэд сан. Уудам газар дураараа давхих хурдан морины эрэлзэн ирэх нь эр хүний багтал. Ойртож харвал хэдэн залуус морь тарлаж байна. Сөрөнхөө саарал мориныхаа амыг арай гэж тогтоогоод овооны дэргэд бун тамхиан татангаа ташаан төв хийж хавирганы ясанд ярайсан. Ялгуун саарал морин тогтож ядан. Гоо сайхан толгойгоо ийш тийш сэжхэн агаарт дэгдэж үүлэн думпсан юм шиг. Хаяа нэг шилгээж эзнийхээ сэтгэлийг баясан. Энэ үед хүмүүс гарч ирээд тэрнийг гайхан магтаж шуун саарал гэж нэрийдэн сөрөнхүүгээс шалж өдий төдий залуу тарган морины үн хаялцсан. Сөрөнхүү мориныхаа толгойг илээд худалдахгүй гэлээ. Бүгдээрээ нэгэн зэрэг шуун саарлын тухай яриа болоод оройн шар наранд зүг зүг гэр гэртээ 2-3-аараа нийлэлдэн ярилцсан одцголоо. Үүрийн хаяаг ирэхэд хөмсгөн сар далд ороогүй. Дэрэгдүүр намрын хэрүү гэлтэрнэж тэртээ уулын орой эрвэж сэрвэж үзэгдэв. Энэ үед сөрөнхөө гэрээсээ гарч морин барьж эмээлэн мордоор баруун зүг отлоо. Өглөөний нар гарахад нэгэнт аль хэд хэдэн уул голыг өнгөрчээ. Сөрөнхөө хөндлөн сууж холих газрыг ширтэн энэ үдэш нэг юмд яарна. Шуун саалан хазаар даран хоногийн газрыг өдөр төрөхээр тэмүүлэн хатирна. Явах зам цэлгэр сайхан намрын үе болохоор өвсний толгой найр. Харь хошууны нутагт ороход урд нь үзээгүй уул усч бас сонь. Үүгээр түүгээр адуу мал зөндөө бэлчээд үе үе дайралдах айлын зэлэн дээр барайтай гүнүүд янцгааж айраг найрын цаг мэдэгдэвч дайран орч зугаацах чөлөө даанч болцсон гэр. Сөрөнхүүд шамдах зүйл их болохоор чиглэсэн зүгтээ давхлаа. Шуун саарлан үдэш хүртэл хатирсаар нарийн сайхан дөрвөн хөлн уул ухаагийн тоосыг бодруулсаар хажуу зэрэгэлдээ суусан нутгийн айлын хөгшид залуус тэрний барааг харж ийм сайхан морь унсан хүн хаашаа явна вэ гэж эргэцүүлэхийн зур далд ороод сурггүй болжээ. Хошууны нутгийн дунд орохын хамт сөрөнхүүгийн сэтгэл их л багтай болж Сүнжидмаагийн гэр ойртлоо гэж баярлах боловч хуучин сар орой мандаж алс замын чигийг олж цагаан гэгээ нэгэнт замхарч үдшийн байдалч бас хожимдсан. Явах замыг ганцхан шуун саарал илэрдэжээ. Энэ үед сөрөнхөө очих газар чухам хаана вэ гэж эргэцүүлэхийн зур хажууханд нь галын оч гялалцав. Сөрөнхөө тэрийг хараад шууд давхилаа. Явах замд торох хөнгүй шуун саарлын туурайнаас байн гал бадрав. Удалгүй гэрийн хаяанд хүрэхэд Сүнжидмаа гэрээсээ гарч нохоо хөрж өгөхөд нь хасын царай нь хав харанхуйн дунд туяа тус. Хавраа голж өвөл ургасан хөөрхийн аргуй. Борооны дараах солонго шиг шөнийн тэнгэрт од болж гялалцахыг хүссэн танхил цэнхэр яргуй цаснаас цухижээ. Хээрийн салхинд зэвших өвсний ганцхан нахианаас ч эмзэгхэн гэдгээ яргуу мэдсэнгүү. Яагаад гэвэл яргуу өвлийг хавар гэж андуурч дэлбэгээ нисэн. Нар илжээрээ хит ихээс нэг цэнхэр яргуу хавар ирлээ гэж андуурсан. Магадгүй үүлэн чөлөөний нар юм болов уу? Яргуу энийг ч мэдэхгүй гинэ. Аз болоход нар үүлэн чөлөөнийх биш ээжээ. Тэнгэрт нэг ч үлгүй тогтун сайхан өдөр тэр цухуйсан байлаа. Гэхдээ хичнээн дулаан элчтэй сэтгэл татам шаргал нар байсан ч энэ бол үл шүү дээ. Нарны элч хөрсний чигээр амьдарч салхины сэрүүн урсгал тэсэн байж 100 цагийг яргуу өгцдөг. Гэтэл хөлдөө хүйтэн хөрс. Хоромхон зур төөнөх наранд цэнхэр яргуу тэсэн гэж үү? Цар цагаан цасан донд цэнхэр танхил яргуу хичнээн үзэсгэлэнтэй харагддаг гэж даанч яргуу ганцаархан амьдаа. Хөлдөө хөрснөөс цухуйсан яргуу гоо үзэсгэлэнтэй ч яаж амьдрах вүлээ? Үнцийг нь мөс цэдэглэж, ишийг нь цас хайрч, эмзэгхэн дэлбээг нь хээрийн салхи гундаана. Гэхдээ цэнхэр яргуу төвчээртэй. Шалбааг болсон лаг хөрснөөс ажралгүй цухуйсан шигээ жихүүн өвлийн хүйтэн шөнөдөд тэс чөлдөнө. Яргуй цуух цаг болж хавар ирлээ. Өөртөө адил олон яргуу урин цаг ирлээ гэж өвлийн цэнхэр яргуунд шаагалцаар хэлж байлаа. Тэгсэн ч гэсэн өвлийн цэнхэр яргууг тэдний аль нь ч таньсангүй. Яагаад гэвэл тэр аль хэдийн үнсэн саарал, гундуухан, далбар навч төдий болсон байлаа. Яргуу цахилдаг дунд ургаж, цахилдаг тэднийг манаж, гоо үзэсгэлэнг нь хамгаалдаг. Цахилдаггүй бол яргуу дангаараа юу ч биш. Харин өвөл цухуйсан тэр яргуу нь цахилдаг огтхонж байсангүй. Яргуй хавар дэлгэрдэг. Хэдийгээр өвөл цухуйсан тэр яргуун гоо үзэсгэлэн цагаан цастай хоршин гайхалтай дур булаан байсан ч тэрнийг хэн ч олж харсангүй. Хаврын анхны бороо шаагсан нэгэн шөнө урдаас үлээх нойтон салхи нь өвөл цухуйсан өнчин яргуу хийсэж цас, мөс, нар салхитай тэр байгаль дэлхийд хансаж байсан гэдгийг хэн ч олж хараагүй шиг. Бас хаашаа тугцныг нь хэн ч мэдсэнгүй. Анзааралгүй өнгөрүүлсэн хорон бүр үн цэнгүй байжээ. Мэдрээгүй өнгөрүүлсэн мөч бүр цээжинд тэнүүчлэх хоосон амьсгаа шиг. Цаг хугацаа гэдэг бол өөрөө гоо үзэсгэлэнгийн дайсан нь бололтой. Их хөвчийн гүнд унсан ширгэн мөчөр түүж явхад миний урд нэг зулцган мод анхаарал татлаа. Хөвчийн сая живаа моддын нэг нь болсон тэр зулцган мөчөр нарны гэрлийн өгөөж хур борооны дусал хүсэж байгаа юм шиг чимэг навчаа мулталж гээсэн гишүүн мөчрөө хөх тэнгэрт өргөжээ. Тэр унсан салаан дээр бяцхан хөхөөш уугаар хүзүүгээ нуглаж үнээд өөдсөдөө салхин сэргээж ялаа. Хөхөөш уухай нүдээ шил шиг гэлэлцуулж эргэн тойрны хөрс, хөвд, авран модны мэсэн шавх үзүр. Мөнх хөх тэнгэрт цөн дүрэг шиг хөвөлдсөн нүх орог саарл үүс. Энэ бүхэнд харц тусгажээ. Урин цаг хөхөө нуугаар эхэлдэг гэлцдэггүйсэн билүү гэж бодоод ажиглаж зогсож байтал зулцган модны тэр салаанд богвох хөхөө шуухай ку ку гэж дуугарав. Энэ хөвчөд жилдээ хадаагүй хөхөөний домбортохыг сонссон чинь миний нүд цасан дундаас цэцэг үдсэн юм шиг сэргэж энэ биед минь хүч нэмэх шиг боллоо. Хаврын тэнгэрийн ааш аранш нь ямар билээ дээ. Төд удалгүй мандмал нарны дагавар үүлэг хөшиг хааж тэнгэр булангартаж харанхуулаад салхи хүчтэй салхиллаа. Хөөрхөн Хаанда гэж зүрх алдаад болдогсон бол халуун өөртөө авахсан гэж халаглав. Тэгсэн чинь нэгэнд дуурсан хөхөө шувуу хамыг аль хэдийн хүйтэн жаварт эсжээ. Дахиад хөхөө шувууг донготож чадахыг хэн ч мэдэхгүй. Билий зорьсон горих нэг янзаарч эргэлзэж урссаар маргааш өглөө болоход үүс ярагдаж бутраад урд урдынхаас улам саруул тунгалаг болоход уран цагийн үүдийг нээж хөвчийн гүндээ төрүүлж дуурсан хөхөөний ай доллыг энд тэндгүй залгаж зүр гур шивээсэн зүүн ингэрч ку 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 буу хангаад үүсэн баруун өвөртч ку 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 хөвч даяар 4 зүг 8 зохистой хөхөө шууханууд донх модноос модонд дамжин дамжсаар уран цагийн үүдийг нээж төрүүлж дуурсан хөхөөний ай дуллыг энд тэндгүй залгаж төрөгч шувуудын аяг шиг зөгцөнгөө донготоход сэтгэл минь баясан тэнэж хөвчийн гүнд гишүүн мөчөр төрөж цуглуулаад хөл хөнгөн алхаж илээ. Хаврын хурц наранд өвлийн хунгалсан цас хайлж, газрын хөрсийг чийгдүүлж, өсөж төлчих ногоонд шимийн хийг өгч байгаа нь сайхан боловч тэрэгч лувсангийн зуны халуунд хөлсөө урсгаж, өвлийн хүйтэнд хуруугаа хөлдөөж олсон муу гутлын шавхайдаж дүүрэх нь хайран. Хасаг тэрэгний хятнах чимээнд лувсангийн сэтгэл уйтгарлаж, хүрэн шарын хашгинах бүр уурн хурч байлаа. Лувсан өсөх наснаас үхэр тэргээр нөхөр хийж эзгүй талаар гэр болгож явдаг боловч хөөрхий зайлуул хүний үр болохоор амрах цадах цагийг хүсэлгүй л явах дээ. 13 наснаас 56 насыг хүртэл шарын гол Улаанбаатар хоёрын хооронд давгийн өвсийг зөөж Балдангийн түлээг зөөсөөр өдийг хүрсэн болохоор замын уул даваагч андахгүй, инхэл донхлыг ч эндэхгүй, нүхнээс гарч хошгорох тарвагч бараг танин, нисэж өнгөрөх шуугч мэддэг. Хуучин хүний яриаг ихэд сонсож хэдэн 10 жил нэлээд дэмийг үзэж өнгөрүүлсэн болохоор хөгшин толгой сүрхий хашир болжээ. Харагийн голд хоноод бороогийн голд үлдэхээр явхад багуудын үе байлаа. Лувсан эрт боссондоо гансартал эвшээж урт замд мацал хилэн алхах нь хэцүү боловч урхан салхи өмнөөс нь зөөлнөр үлээж үдийн нар ууц руу төөнөхөд бас нэг жаргал шиг санагдана. Хэдэн үхрээ гараар нэг гуйдаж амаар хэд гаагаасаар санамсаргүй явж байтал ар талд шууг чимээ харлаа. Цочоод хартал хөдөлсөн хэдэн үхэр нь хэв хэвээр дуу дуугүй цувралдаж явхад сэтгэлэн тайтгарч цаашаа алхлаа. Гэтэл шуугах чимээ улам ойртож хоосон огторгуйд хүрчигнэж хорчгоноход лувсангийн сэтгэл сэрхийж нүдээс сортайлгаж чихээ сэрвийлгэж элдвийн бодогдоод хаврын ихэн сард тэнгэр дугуйрдгүй юмсан. Галуу юулав их чинь арай болоогүй юмсан гэж бодсоор зүрх догдолж 4 зүг 8 зохист ажиглавал үүрчгүй, хүн амьтанчгүй, шороо тоосчгүй, альва байдал наамгүй хамаг юм хэв хэвээрээ байгаа мөртлөө сонсох тусам өнөөхтөө улам ойртож дээгүүр нь хүрчгэнхэд дээшээ харуул нэг том шувуу нисэж явлаа. Лувсан 50 хэдэн нас хүртлээ ийм том шувуу үзсэнгүй. Хаан гард гэдэг нэг том шувуу байдаг гэж сонссон боловч үгүй бас энэ твд байдаггүй гэж ярьдаг болохоор нь хачин юм даа гэж дэмийл гайхсаар дахиад сайн ажиглаж харвал тэр уулын цаана далд орлоо. Нэг л сонин болоод зүүдэлсэн үдсэн хоёрын аль нь илээ гэж эргэцүүлж зүгээр юм уу? Хувилгаа юм уу гэж мухар сүсгийн үүднээс гайхсаар. За юу ч болсон Улаанбаатар хотод очисон хойноо чавгац нарт ярьж цайгийн нуух сонинтой боллоо гэж бодоод үхэр тэргээ гуаглаж урагшаа явлаа. Удалгүй Улаанбаатар хотод ирлээ. Уржигдрийн үтснээ авгай хүүхдүүдээ ярих гэсэн чинь харин урдаас нь манай хүрээнд нисдэг тэрэг гэж нэг сонин тэрэг ирсэн юм шүү. Гэхэд хүүхдүүд нь хөр хөр гэж.